Шатмалт уулын газрын дараа ажиллаж байсан Батхуйг тус газрын геолог уулуурхай кадастрын хилцэн дараа ажиллаж байсан даваа цогт тэдний хамсаатнууд болох Батхуйгийн найз Витабит компани захирал Жаргал сайхан Зэлэм компани захирал Бат Ирээд Янарт анхан шатны шүүхээс 5 жилээс 6 жил 6 сарын хорих хялагдуулсан. Энэ хэрэгт мөрдөн байцаалтын ажиллагаа явуулсан авилгата тэнцэх газрын мөрдөн байцаагч Бархасууд тавнаар өнөөдөр мэдээлэл хийлээ. Тэдний хэлснээр 107 тусгай зөвшөөрлийг сонгон шалгаруулалтгүй олгосон байсан нь хідэн аймаг сумын нутаг дэвсрийн хэмжээтэй дүүлэх газар нутгийг хамарч байжээ. За мөрдөн байцаалтаар ашигтнал бүлийн газраас 2010 онуудад ашигтнал бүлийн тухай хуулийг зөрчиж олгосон нийт 107 ширэг тусгай зөвшөөрлийг хууль зөрчиж олгосон гэдэг тогтоосон. Шүүхэн шийдвэрээр ашигтнуулын тухай хуулийн 19, 20, 24, 26-р зүйлийг үндэслээд дээрх 107 ширэг тусгай зөвшөөрлийг хүчингүй болгож, олгосон шийдвэрийг хүчингүй болгож, төр өөрийн мэдлэлд авсан гэдгийг тэмдэглэх хэрэгтэй байна. Дээрх 107 ширэг тусгай зөвшөөрлийн талбай хэмжээг нь тооцож үзэх юм бол жишээлбэл 50-61 тоо тусгай зөвшөөрөл нь нийт талбай хэмжээ нь 72.4 мянган гектар талбай, га талбай гэсэн үг. Энийгээ 108-аар үзүүлээд үзэхэд хит хитэн сум, хит хитэн аймгийн нутгийг төр өөрийн мэдлэлдээ буцааж авлаа гэдэг хэлэл хэрэгтэй байна. 13 аймгийн 24 сумын нутгийн дэвсгэртээ тусгай зөвшөөрлийг төр өөрийн мэдлэлдээ авсан. Үүнээс зүгээр жишээ болгоод ярихад өмнө хоёр аймгийн Хамбогд сум гэхэд нэг суманд 26 тусгай зөвшөөрөл олгогдсон байсан. Зөвхөн нэг сумын шүүхэн шийдвэр өргөчөн болгосон. Энэ шүүхэн шийдвэр өргөчөн болгосон байна. Олгосон шийдвэр. Баянгол дургийн шүүхээс Батхуйгаас 5 сая төгрөгийн төрөнг хураасан бол даваа зөвх Жаргал сайхан Бат Ирээд Янараас тус бүр 3 сая төгрөгийн төрөнг хураасан. Мөн эрүүл байлын 49-ийг 2 зааснаар гэмт хэрэг үйлдэж олсон эд зүйлийг ялаас гадуур заавал хураан гэж заасны дагуу 35 сая төгрөгийн хувь тэнцүүлэн гаргуулж улсын орлогод оруулахар шийдвэрлсэн юм. Харин хууль бусаар тусгай зөвшөөрөл олгосныхоо төлөө 42 сая тонн чулуун нүүрсний нөөцтэй ордыг хахуулт авсан асуудалч бий. Тэгвэл энэ нь хэдийн хэмжээний үнэт хүрэх орд вэ? Тэгээ ашиг мартуудын газрын үйл ажиллагаатай холбоотой тусгай зөвшөөрлийг сонгон шалгуулалтаар олох ёстой. Хуулийн зас хуулиар бол сонгон шалгуулалтаар олох ёстой тусгай зөвшөөрлүүдийг сонгон шалгуулалтын журам сонгон шалгуулалтаар олгоогүй. Юрдийн журмаар олгосон гэдэг асуудал дээр нь Батхуйг даваа зөвхөн толгойд хэрэгтэй мөрдөн байцалт ажиллагаа үүсгэн шийдвэр гаргасан. Үүнээс одоо өмнө хоёр аймгийн 3 төс сумын нутгийн дэвсгэртэр 52-61 гэдэг тайвуулын тусгай зөвшөөрөл нь 42 сая тонны чулуун нүүрсний нөөцтэй тусгай зөвшөөрлийг тгээл ахуулт авсан үндс дээр шүүхэр шийдэгдсэн баг. Онц их хэмжээний хэл ахуулт авсан гэдэгтэл 42 сая тонн чулуун нүүрсний нөөцтэй хайгуулын тусгай зөвшөөрлийг хэл ахуулт авсан асуудал байгаа. Энэ дээр зүгээр яг үнэлэх асуудал дээр нь бол хариуцсан яамнаас жишг үнэ гэдэг нь тэр нь тэр жишг үнээр бол хэдвэл 1.2 тэрбум ам 1.2 тэрбум ам долларын үнэлгээтэй гэж үзэж байгаа. Тэгэхээр албаны эрх мэдэл албан тушаалын байдлаа ургуулж ашиглаж ашигт малтмлын газрын хэвийн үйл ажиллагааг алдагдуулж хүнд хор уршиг учруулсан дээр хүмүүс оногдуулсан мөнгөнд тургуулсан нь ердөө 35 сая төгрөг байна. Харин хууль бус үйллийнхаа төлөө авсан авилгын хэмжээ нь 1.2 тэрбум доллараар яригдж байгааг энд онцоллё.